Hey, what's up guys? За битүү дахиад нөгөө хувцастай байгаа. Яа тэгэхээр энийг дарааллаж бүгднийг хийсэн гэсэн үг. Нэг өдөр битүү одоо дуун зориулж одоо шууд бүх сүнсээг тэрэнд зориулаад дууг сонсож бүгднийг те нэг тийм мод дээр тавь. Тэгээд одоо сүүлд бас айгу олон дуунууд гарч байгаа. Тэгэхээр зөндөл хүмүүсийн дуу байна. Бас хийх реакшн хийх дуунууд байгаа. За тэгээд найзуудын дуунууд байна. Өөр бас хүмүүс зөндөл олон дуу гаргасан байна. Тэгтээ тэгэл ер нь яг юу болж байгаа өөрийнхөө яг би яг ингэ дууг юу гэж боддیں۔ Тэгэд энэ ямар хэсгүүд нэг яаж ороод байгаа ерөнхийдөө нэг өөрт нэг зураг үүссэн байгаа. Тэгээд тэр зураглалуудыг л ингэ энэ нь ийм болцсон байна миний хувьд. Тэгээд та бүхний хувьд ямар байх нь вэ? Тэгээд реакшн бас амар тэгж ингэж ярьдаг те нэг битүү реакшн жоохон багтай хүмүүс л те ер нь бас яг ингэ сонсож байгаа үедээ те үу ёо дэм гэж батгүй сүүлд нь бас ингэ сонсоод бас ингэ хоёр дахь гуртаа сонсож бас. За CC байна уу юу үзье? Оо CC байна. Оо nice. Оо English. За юу яа? А энэ удаагийн маань юу реакшн болохоор Wolfism Don Dior 2-ын Ism 2 гэдэг дөө. Тэгээд энэ Wolfism Don Dior 2 гэх юм байна шүү, тийм. Тэгэл хүмүүс л дуу сонсон уу? Яг Wolfism Don Dior 2 гэлтэй. Яасын тэр 2 юм. Тэр 2 дуутай байхгүй. За, окей. За, за. Let's get it boys. Hey. What's it agency? Манай ойд нэг зураа. Кесэр жо. Кирчэж жо. Зо, жо шүү сайд. I don't know why you. Оо, хууги. Яад мэдэж байгаа хэлээр энэ дуу өмнө сонсцсон байсан юм аа нөгөө нэг гарахаас өмнө аа тийм үү ийм юу дуу гарахчаа гэдэг гөрүүлхийн хоёр тэгэд нэг гэхдээ яг Wolfism хэсгийг сонссон л да яг энэ хэсгээдийг нь тэгээ цаашаа л мөрт нь сонсгоо. Тэгээ ямар ч юм энэ мөр аим шажсан тэгээд тагшаа нахшаа 24 Christmas. За. Дондёр. За яг дондёр тайп орж ирчин таа шүү. Клипээс. Одоо энэ хэвчтэй. Энэ нь орж ирчин читгэр инеж ин гэсэн. Never fail.
юун годомж суулаа гэж байна гэдэрч. Цүнхийн наар цүнхийн наар. Зя Дондиор Васписм 2. Е. Тэр 2 маань 2. За энэ дуу маань 8 сарын 22-нд цацсан байна. За Дондиор дээр subscribe дарцгаа. Яг энтэй адилхан үйлдэлийг манай Mod Reaction дээр хийгээрэй. За тэгээд хин ажилласан байна гарцгаа юу. Өө за тэгээ. За official music video by Васписм Дондиор performing 2. За. Ой, стутлын 976 битик бол чанаа гэдэг шиг. За, Dual Z. Хуна Mix Master. За, энэ бол амил шат юм байна. Амил хүмүүс байна. Бос Fis and Don Dior in the house. House. За, Sonar Melas-д баярлалаа та хоёр. Үнэхээр Sonar Melas байна. Гоё шүү дээ. Баав Бирч гэж шүү дээ. Оо, манай Баав Бирч биш дээ яг. Манай Мортинжигийн Баав Бирч доор коммент хийсэн. Гал асч чана гинэ. Окей. За, манай Let's go. Махын юм байна. Рэпик хийвэл иймэрхүү рүки алдсан сонгох юм шиг ёо энэ бүр юу гэсэн ч үгүй тий рүки амар шатсан мэт шүү дээ дууг нь сонссон шүү дээ keep going on fire дуулц цаац галгал on fire за тийм энэ хоёр галыг шатааж шатаасан байна чигийн сая түмэр тавьж чадлаа галтын шатаасан байна галтын шатаасан байна одоо түмэл галтын шатааг сонсъё алив шууд үргэлжлүүлээ Wanted production. Оо, Krishna gang ха. Оо, clip бит гаралта. Амар шач авс тэ. Нөө нэг юу шиг хитрэс гэж хэлчихсэн. Яг юм дэс тань гээд нэг бас авсан. Юу болоо та наа. Юу болоо та юу нэг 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 тоо инээсэн. Оо гадаа үргэлж байх гээд нэг тоо. Бүгд их хатаа бит гаралта. Оо цаагаан гэж болох юм. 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 Амарл юм байна. Яг нэг Кришна стайлын нөгөө нэг. Асар орж ирсэн байгаа шүү дээ. Хараач амар. Кришна юм.
Petition хийсэн гэж зүгээр тийм. Water Studio Production. Зэ гудамжны симфон альбом. Йоо 976 гал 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 шат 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 шат. За мэдээч хэрэг beat нь бол prod by 976 beats. Оо зүгээр. Гэтэл яг хамгийн амар шатгалтай шаасан байна уу? За нэг менежийн дууг дуунд дэр шаасан байгаа. Travis Scott-ийг шаасан байгаа тий. Тэр цамгийн дөрийг хамтарч ажилласан байгаа. Монголоос ингэж Travis Scott, Nicki Minaj-ийн дуундэр ингэж ажилласан өөр хүн байгаа юм. Өшөө олон жил уран бүтээлүүдээр уулзцгаа. Wanted бас амар л да. Юуны одоо Trishna клипүүд бас амар шатдаг. За энэ Wanted клипийг амар шатдаг болж юм шиг. Уусаал амар л юм байна лээ. Клип Wanted дэс. Амар амар. Окей. За за. Nice. Үнэхээр nice. Баяртай.